Айраг үнэрсэн цэнхэр талын адуун дандаа соргог байдаг. Оо жо. Йоо, энэ цэцэгнээс шивэр үнэрт чинь. Хүй, энэ юу үнэр вэ? Хөөх, эн чин байцаатай бингийн үнэр үү дээ? Оо. 1 2 1 2. Яста. Гизээ даахгүй. Гизээ даахгүй. Ой. Хүүх. Энэ чинь ямар балиар сэжиг лалрын үнэр вэ? Хаанаас ийм үнэр гараад байна вэ энэ чинь одоо? Хм? Очоод үзье. Хөөх. Хаана байгаа юм болоо? Ядж хагаад энэ од дотор би л ганцаараа байцаатай бинд дуртай. Ганцаараа бүгдийг мэдчихье. Хаана байдаг вэ наа? Аа ёо, ядж хагаад хамар битүүрсэн нөгөө түрүүний шивэртэй цэцгийг үнэрлээд. Йоо, ёо, гиз гиз гиз. Ёо, та 7 хоног баасангүй. Ёо, ёо, ёо. Ёо, ёо, ёо. За, за, яаж хөл дээрээ тогтно. Ой. Өө, би чинь зүг чигээ мэддэггүй. За, ийшээ нэг яваа. Хөөх. Хүү, яасан дайчгүй байшин бэ? Юу вэ, эн чинь түрээсний байр биш үү? Ядуул биш таахан. За, яж байгаа энэ. Гэтэ би нэрээ зүгээр яаж иж байгаад нэг зодно гэж бодсон чинь энэ хоёр хаалга цоожлцсон санаатай байсан та. Түлхүүрээ хаана хийсэн юм бол та. За, нэг олоох юм. Та нар ийм балиар өнөртэй хийсэн чинь шанг хүртэй нэ. За, энэ юу гэж вэ? Юу гэнэ? Хөө, пэцта. Бэлтгэлээс оргоо шаацсан. Би ч одоо нэгдүгээр ангид суугаагүй штэ. За, баавга, чи чинь туулаа зурам хоёртой юу хийх гэв? Одоо байдлаа бүр group sex хийдэг болоо юу те? Гүү гүү, тэм юм баахгүй. Би зүгээр наад хоёр чинь нэг шанаа амсуулах гээд байгаа. Яа, тэгэхээр би энэ балиар бингийн үнэрийг үнэртхийг хүсэхгүй байна. Эн чинь байцаатай би юм байна. Ойлгож байна уу? Чи энийг нэг уншаад та. Юу вэ? Чи чинь бичиг үсэг мэддэггүй юм уу? Чи одоо тэгвэл бичиг үсэг мэддэггүй л ингээд аригчин болох нь штэ. Ваа ваа ваа. За, за, за. Пистач. Олон тайм шахаад ивэл дээр чи гараад нэг бөгсөж шүү. Алуу. Яах гээд байгаа ста. За, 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 sorry, sorry. Алуу, come on, навтер. За, энийг уншаад юу гэж бичихсэн юм бол та энэ дээр. За, юу гэж вэ? Оо, яна, наад байшин дотор чинь наан чинь наан чинь Яасан, юу болсон? Яасан гэдэг байгаа юм бэ? Яасан, нууц амрагтай болсон юм. Ба чи илчилдэ эн чинь. Наан чинь. За, илч, чи наашаа чихээ өгч одоо. Үгүй, наад байшин дотор чинь байна штэ. Мистер Бро хал хал умба тахара стебэр отахра бэ тухари дууста энд хал хүм ат бара тахстагала гэр бэр тухара стагала бэ анд бэр имдэх тухсагала гутагара бара хай хамбэр стута бомбара та бамбэр гол кундрас тэр гутарагула тихар баш тэбэр гэдэг эст бэр хуй хай бэр хэнэ хаяа. Тэгэхээр ихээс нүмж би зүүн тийшээ, чи баруун тийшээ. За, зүгтаарай. Ёо, би зүг чигээ мэдэхгүй шүү дээ. Зүг чигээ мэдэхгүй яана. Эцта яана, харсан зүгрээ шаага явчих ёо. Алуу, алуу. Одоох. Эргөө вистаг зүгтаачааг нь хараад байгаарай. Ёо, ёо, ёо. За, алуу. Ёо, өстө үнэр гэж янз шүү. Ийм сайхан нэгэд яагаад орхио явчихдаг вэ? Аа, өстө янз янз. Хөөх, гурил, өөх, гурил. Ой, ой, өстө. Яста. Хоо шингэлээ. Хоо шингэлээ шүү. За, эзэн чи одоо. Өө, яана. Баагаын дүгсээ жаван бэ. Өө, битта. Ёо, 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 тарилгаа хөдөлгөө ажиллаа. Ямар бүдүүн писта байж чи. Ёо, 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 толгой, толгой, толгой. Ёо, ёо, ёо. Яаж байгаа эйгүү кичээ чи зам амаа хараач ёо. Туулаа. Өөг сүнс, сүнс. Юу, юу шаагаад байгаа юм бэ? Сүнс. Зурам та хоёрыг чи нөгөө арслан байцаа. Зурам яасан гэж шаагаад, зурам яатсан үгцэн юм уу? Ашгүй дээ. Та хоёрыг чи нөгөө арслан идээд тэгээд юу та хоёр чи байцаатай бингээс болоод шийтгүүлсэн юм шүү. Чи юугаа шаагаад байгаа юм бэ? Зурам писта чи гараал явсан шүү дээ. Тэгээ идүүлээг юм уу эн чинь? Гэхдээ түрүү тэр чи үнэг үдтаа чинь надад захиа уншиж өгөөд та хоёр байцаатай бин хийж өгсөөс болоод арсланд идүүлсэн гэж шаасан та. Чи яас яаж байгаа гомон талгаа мод айцтаа шээ нэрэ. Наа чи чамайг тагтаа шаацсан байж тээ.